Хөл бөмбөгийн хаан Талх. Хөл бөмбөгийн жинхэнэ өрсөлдөөн эхлэг цаг боллоо. Хөл бөмбөг олж чадсан бол күрээдэр. Талхны мухлаг хөл бөмбөгийн баг. Нэг хай, нэг хай. Шоко, суу бас гашилчихсан юм уу? Юу хийгээд байгаа нь? Талхны мөглөө хотын хөл бөмбөгийн баг шалгалт явуулж байгаа. Сүү ормоор байна гинэ. Хөл бөмбөгөө? Сүү хөл бөмбөг тоглох юм уу? Наян Талха, өглөөний мэнд. Сүү, чи их хөөрхөн мөрөөдөлтэй юм аа. Шалгалтнаас өмнө чамд ганц хоёр юм зааж өгье. Хөөх, Наян Талха, та хөл бөмбөг сайн тоглох юм уу? Ха, олон жилийн өмнө манай вагаас намайг л харах гэж очдөг байлаа. Хөөх, цааш нь яриад өгөөч. Хэдий өмнөх амьдрал минь тодорхой. Дасгалжуулагч миний мундаг чадварыг харсан ч намайг өөрийнхөө мөн тоглоулаад. Үндэсний шигшээ тоглолт болж байлаа. Би тэдний төлөө тоглоно гэдээ амлажчихсан байсан. Манай 10 оноогоор хожигдчих байлаа. Багийнх нь буугаад өгчихсөн. Ёс суртахуу нэг ч мартсан байлаа. Гэхдээ намайг талбайд гарангууд байж хэргэнэ гэдгийг бүгд мэдэж байлаа. Эсрэг вага байж болох бүх бохир аргыг хэрэглэсэн. Гэхдээ тэд миний хаан хүрхгүй. Эхлээд авсан ч гэсэн багийнхныхаа урмыг хугалж болохгүй гэдгийг мэдэж байлаа. Би бусаад тал байруулсан. Би чадсан. Эсвэл багийн хамтсан оны зүрүүтэйгээр ялчихсан. Энийг л тэмцээн гэдэг юм. Ялахын төлөө байгаа бүх хүчээ шавхах хэрэгтэй байдаг. Эрхэмээ, үнэхээр шүү. Хөл бөмбөг яаж мандаг тоглохыг заагаад өгөөч тэхүү. Сүү, спортоор хичээлхэн зүгээр нэг тэмцээнд орох биш. Байга бүхнээ зориулах нь чухал. Би дасгал зогч байгаа цагт чи сайн тоглох. Тийм ээ, Ноён Талха. Би сурахад бэлэн. Өнөөдөр энэ хоёр яагаад оройтоод байна? Юу болоод байна? Ойг байгаа биз? Таалагдчих байна уу? Жинхэнэ хөл бөмбөгийн тоглолт дасгалжуулагч ингэж харагддаг юм. Нэг юм байна. Сүү, чамд хүрэх хангалттай их мөнгө. Чимээг үл шака. Мөнгөийг олохоос өмнө өртөх юм шттэ. Сайн хувц хэрэглэлгүй бол яаж сайн тоглолч болох юм? Гол! Тимэ! Тимэ! Айлм сонсөй. Алсын юм шиг орил. Мундаг, энэ бол ялалтын бүжиг. Сүү, зөвхөн гол оруулбал ингэж бүжиглэнэ. Тэмцээний бэлтгэл хийхгүй мө. Өшөглөд дамжуулаад. Шок. Спортын ертөнцийг мэддэггүй чинь энэ байхгүй юу? Ялалтын бүжиг бол гол тулгуур нь. Тийм ээ. Шока тэмцээ үзэж байгаагүй. Би тэр шиг ойлгохгүй л дээ. Сүү, одоо тэмцээнд ялцхаад намайг тэмрэх бэлтгэлэн хийцгээе. За. Гүйцэ, гүйцэ, миний талбайгаас яв. Ягаад бүгдээрээ ийм муу юм бэ? Ганц ч сайн тоглогч олдохгүй юм. Аа, наадах чи хөл бөмбөгийн шин загварын хувцсуу. Ох, энэ агаар шарах чортны цөөн тоогоор гарсан загвар. Бас Дэвид Бэкмийн хөлстэй толгой болтон. Ха-ха-ха, хэд чи шилдэгүүд, учраа мэддэг хүмүүс. Би ер нь энд юу хийж байгаа юм бол? Та хоёр хөл бөмбөгийн шалгаруулалтанд орох гэсэн юм уу? Та чглаа. Гэхдээ шалгалт баг шаардлагагүй дээ. Шалгаруулалтаа яг одоо эхлэн. За, айлв. Эхлээд зүгээр дамжуулаарай. Суу, хичээгэр. Бахархлын минь төрүүлэх. За, эхмэ. За, тоглоцгоё. Эннес бо юм гэж юу ахв? Чи бас тоглож чаддгүй л байлгүй. Ха, юмыг зөв хийгээвэл өөрөө хийж бай. Тэр чинь яах вэ? Зүгээр л бөмгөө дамжуулаад. За яах вэ? Сануулла шүү. Би дажгүй сайн тоглолдог.
Эчин үгүй байлгүй дээ. Шонхрын өшгөл. Дамагт шонхрын өшгөлөлд үний юм байна. Яха! Хөх. Миний нэм гараг ингээд өнгөрлөө. Агүй цай, болий. Ахиж хизээч хөл бөмбөг заахгүй аа. Хой хадагтай. Наана байгаа бөмбөгөө дамжуулаад хаач тэхүү. Чи домогт галын наатам өшгөлөлтийг мэддэг юм уу? Ой, энэ хугацаанд хаан нүгдэж байсан бэ? Талхны мухлаг хөл бөмбөгийн баг чам шиг мэрэгэн буудаг хэрэгтэй байна. Манай багт орох талаар бодож үзээрэй. Үндэсний лигт тоглож магадгүй. Явж анкета бүрдгөл. Тэгээд шууд бэлтгэлээ эхлэе. Цалин хэд юм? Зүгээр л гайхам шиг. Суу, би чамд Японы багийн эсрэг тоглоод хойжсон нь ярьсан билүү. Үгүй ээ. Гэхдээ сайн тоглосон гэдэгт итгэлтэй байна. Яг зөв. Амдиралтай чам шиг ийм мундаг тоглогчийг харж байсан би.